Сайн бацхан үзэгчтэй хийн үйл нэвтрүүлгийн удаагийн дугаарт за хамгуул дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга за Монгол Ардын намаас нэр дэвшигч Цэрэн орлож байна та энэ өдрөнд. За энэ өдрөнд дэвшүүлээ. За тэгэхээр өнгөрсөн өдрүүдэд бас танаа дүүргийнхэн за дагтэрсоо таньдны нэртэй за танаа засаг даргатай холбоотой бүхий хүмүүстэй холбоотой юм бас асуудал шинжтэй мэдээлүүд хэл мэдээллийн хэрэгслэр цацагдлаа гэж одоо энэ сонгуулийн үеэр цацагдж байгаа гэдгээр нийгэмд нилээд хүрч байгаа та бүмээс энэ төрөөс нэг тодорхой тайлбар хийх ийм мүч тохиолдож байна. Тэр бас ягаад юу нэг хаамул дүүргийн засаг дарга нэрэгдийн урлын дарга нэгэд нэр бүхий хүмүүс удирдлагууд нэг компаниар дамжуулан хэмжээний мөнгө авдаг энэ төр гэдэг асуудал яригдах болчих уу гэдгээс бас яриа эхлэхгүй юм уу? За энэ нэвтрүүлгүүдээр бид нэг юу гэж үтгсэн бэ гэхээр одоо 5 сард гэрээгээ хийчихээд 1 сард одоо мөнгө авсан гэсэн юм гүтгэлэг явагдсан. Тэгэхээр төрийн болон орон нутгийн өмчийн тухай хуулиар энэ гүйлгээ хийхдээ төрийн самбал заавалчгүй гэрээтэй. За энэ ямар учиртай ямар компани ямар гэрээ хийгээд юу зарцуулаад энэ мөнгө гаргадаг юм бэ гэхэд энэ одоо компани та гэрээ мэн энэ ямар компани гэхэд Novel Network гэдэг энэ компани байна. Энэ компани хаул дүргийн нийт гэрэлтүүлгийг гэрэлтүүлдэг засвар үйлчилгээг хариуцдаг. Жил болгон хаул дүргтэй гэрээтэй ингэж ажилладаг, төсвөөс авдаг гэсэн. А тэгэхээр энэ компани зөвхөн одоо 2020 онд одоо 1 сард мөнгө авчаад 5 сард гэрээгээ хийсэн юм шиг одоо энэ гүтгэлэг явуул. Энэ компани хамгийн дүрэг дээр өнөөдөр одоо миний энд байж байгаа гэрээгээр сүүлийн 5-6 жил энэ ажлыг хариуцж хийж байна. Дандаа 1 сард одоо энэ 20 оны 1 сарын 20-ны өдөр гэрээ байна. 19 оны 1 сарын 11-ний өдрийн гэрээ байна. 18 оны 1 сарын 2-ны өдрийн гэрээ байна. 17 оны 2 сарын 6-ны өдрийн гэрээ байна. Бүгдээрээ энэ цаг хугацаатаа явж хийгдлийг энэ асуудлыг өөр өнцгөөс нь хүмүүст буруу ойлгуулах гэж ингэж гаргасан байна. Тийм учраас өнөөдөр би баримтыг гаргалаа. Өөрчлөсөн гэрээгүүгээр ямар ч мөнгө төгрөг гарах боломжгүй гэдгийг бас үзэгчдэд ойлгуулж байгаа. Тэгэхээр бас хувийн компани байгуулаад за энэ удирдлагууд маань бүр хувийн компани байгуулаад ганцхан компаниар дамжуулаад ингээд баг мөнгө угаадаг асуудал яригдлаа шүү дээ. Энд дээр бас. За энэ дээр бүр нацтай байсан. Хувийн компани байгуулаад дүүргийн удирдлагууд нь тийм ээ. Баян хоол захиалж иддэг юм шиг хүнд ойлгуулаад энэ хүслэгтийг гаргасан. 94 хонд одоо гурилтай шиг гулаас борц сүйтэй цай ингэж авч өгдөг юм шиг ингэж энэ гэрээ гаргаад ин байнгын үйл ажиллагаа явуулдаг юм шиг ингэж гаргасан. Тэгээ энэ ямар өчтэй гэрээ байдгийг гэхэд энэ одоо цэрэг дахлын хуулийн дээр шүү. Энэ одоо гэрээг нарахын гол юм ин гарахгүй. Энэ хаул дүргийн энэ дарга нар ийм хийсэн гэдэг. Гэтэл энэ цэрэг дахлын хуулиар цэргийн штаб дээр цэрэг дахлах хийж байгаа улсуудын тухайн өдрийн ажлын хэвийн болцоогоор хангах зориулсан хоолны зардлууд байдаг. Энэ ганцхан одоо энэ жил биш. Ер нь сүүлийн 20 жил ингэж явж байгаа. Бусад дүүргүүд дээр бас ийм байх. Бүх дүүргүүд дээр л ингэж явж байгаа. Та бүхэн бүх дүүргийн шилэн дансыг үзэхэд яг л ийм баримт байж байгаа. Яг л энэ зарчмаар загвараар явж байгаа. Тэгээ энэний одоо дүүргүүдийн одоо нэр дэвшиж байгаа ч юм уу дүүргүүдийн өдөрлөгүүдийн нэр хүндийг гутаах гад энэ баян гэнүүгээр ингэж өдөрч ингэ хооллоод байдаг юм шиг ингэж мэдээл цацж байгаа юм л да. Ер нь бол энэ төсвийн мөнгөөр гадаад ороод зугаалдаг ярьдаг асуудал байнга л яригддаг. Таны нэр бас яагаад холбогч вэ? Та ч одоо тийм их зугаалдаг юм уу? Гэхдээ би бол нэг зугаасан юм бахгүй. Ажил хийж байгаа. Ямар ажлыг хийжээ хийв гэдэг үр дүндээ багчаа. Мэдээж өчигдөр бол тэр телевизийн нэвтрүүлгээр миний одоо солонгос явсан тийм ээ. Бидний найрамдалтай ажиллагаатаа 10 жил явсан газрын энэ захирамжийг гаргаж надруу олон одоо энэ хүмүүстэйгээ зугаалсан байна гэдэг. За энэ ажлынхаа үр дүн гэхлээр тайлбарлаа тийм ээ. За бид нэр одоо олон газартай хамтаа ажиллагаатай. Жишээлбэл одоо Солонгосын энэ хамаан сум гэж байгаа. Энтэй санамж өчгтэй. За энэ санамж өчгийнхаа үрээнд бид 10 жил ажиллаж байгаа. Тэгээ энэнийхээ үрээнд бид нар Монголд одоо юу нөтгшүүлж болох вэ? Ямар хамтаа ажиллагаа хийж болох вэ гэдэг олон жил ярьсны үүд төрөө жил бид нар энэ компаниудтай энэ сумтайгаа дүүргэлтээр гарчаад Монголд одоо хаамул дүргийн 12 дугаар 13 дугаар хаанд хүлэмжээ ажих үе. Тэгээ одоо өнөө жил хоёр дахь хүлэмжээ авчихсан. Яг Солонгост Японд экспортлог ийм хүлэмжийг бид нар хаамул дүрэгт анх нь нотгшуулсан байна. Одоо бид нар энийг яах гэж байна гэхээр бидний энэ ажлыг уулын тэр нэвтрүүлэгч ярьж байгаа юм зөв тайлбарлаж өгсөн. Энийг хасчихж байгаа. Тэгээ бид нар энийг айл болгонд оруулах гэж байгаа. Айл болгонд энэ Монго Солонгосын хүлэмжийг тарьж ургуулах технологийн хүлэмжийн аргачлалыг тарьдаг технологийн хийж өгөх гэж байгаа. Эхний ээлжинд хаамул дүүргэд маань өнгөрсөн 2019 онд 8 хүлэмж баригдаад эхнийхээ ургацыг авсан сая 7 өдрийн өмнө 2 дахь ургац авсан. Үнэхээр сайн бүтээгдэхүүн болж байна. Энийгээ бид нар иргэд рүүгээ чиглүүлэх гэж байгаа. Энэ ажлын тастаад
энэ үгээр зүгээр солонгос яваад очиад зугаатсан юм шиг гэж ярьж байгаа. Тэгээ энэ нэвтрүүлэгт орж байгаа нөхдүүд мэн бас өөрсдөө бас яваагүй юм шиг гэж ярьдаг аа. Юусе оخت энэ улсууд одоо зугаалаагүй баг энэ цэрэн ганцаараа тэнэр дэвшиж байгаа. Одоо энэ нэвтрүүлэгт чинь гол орж одоо биднийг энэ асуудлыг хөндөд тавьж байгаа нэр дэвшигч энэ Батуйг байна. 2017 оны 10 сард одоо солонгос улсын Гянсан аймаг руу очиод хүмүүсээ ахлаад энэ дандаа арчилсан намын улсууд явсан байна. За одоо та нар энэ хаа. Бүгдээр одоо энд нэр дэвшиж байгаа улсууд байгаа. Зүгээр ганцхан цэрийн явцсан юм шиг л ингэ тавьж байгаа. За тэгээд цэрийн 10-10 сая төгрөөр зугаалцсан юм шиг л хэлж байгаа. За энд одоо энэ одоо арчилсан намын бүлгийн улсууд 35 сая төгрөөр солонгос явсан. Явсан. За эдгэрийн ажлын үр дүн зарим тохиолдолд байгаа. Ийм үгүйсгүй. А гэхдээ сонгуулийн үед бие бинийгээ бутаах, дормжлох хэлбэрээ ингэж болохгүй. Маш мөн одоо энэ одоо нэр дэвшиж байгаа арчилсан намын одоо мөнх амгаланч гэдэг юм уу, төвшинч гэдэг юм уу, энэ бол гадаа томилтоор явсан. Зарим агцтай ажлууд аа. Гэхдээ энийг би дахиж хэлье. Дахиад нөгөө цэрэн ганцаараа зугаалцсан юм шиг энэ нэвтрүүлгээр ойлгуулж болохгүй. Энэ бол одоо 19 оны 12 сарын 3-ны өдөр мөнх амгалан төвшин хоёр бол гэтэд аард уусад явсаа. Бас ийм баримтууд байна. За мөн одоо Тайландын Бангкок улс руу бас Батуйг гээд төлөөлөгч мэн дахиад бас явсан. Тийм одоо ийм одоо энэ нэр дэвшиж Сарангуатаа явсан байна, Дандинтэй явсан байна. За бас Мэдсайхан гээд бас нэр дэвшиж бас ингэ явсан байгаа. Энэ зардлын тайлан ижил бүгдээрээ энд бай. Тэгэхээр энэ бол бид нар жилийнхээ төлөвөндөө тусгаа. Бидний энэ хамтын ажиллагаатай зөндөө улсуудтай гэрээтэй тэрнийхээ шумаар л явж байгаа. Тэгэхээр бидний ганцхан цэрийн явсан ч гэдэг юм уу төлөөлөгчнөр ингэж явсан гэдэг асуудал дээр олон үнийн дүн тавиад одоо иргэдэд төөргөдүүлж болохгүй л гэж хэлэх гээд байгаа. Тийм, ер нь болгон болгон зугаалах биш гэдэг. Зугаалах биш ээ гэдэг тийм ээ. Дандаа өрөөгөө ч. Ягаад тэгэхээр бид нэр тэндээс асар олон санаа олж ирж байгаа. Хан уул дүүрэг маань өөрөө эко дүүрэг зорилт тавьсан байна. Одоо тэр хүрээндээ бид нэр асар олон санааг авчираад нутагшуулсан байна. Зарим нэг жишээнээс нь бол хүлэмж байгаа. Бид нар замын хөдөлгөөний аюулгүй байдал дээр бас нэлээд юмнууд бас нутагшуулсан. Тэгэхээр тэр болгоныг задал чил хэд бол энэ минут төрөхгүй тийм. Бас дараагийн асуух хэсгээр нэг зүйл яваад тааш үнэн. Хан уул дүүрэгт 40 га газар олгосон гэдэг ийм нэг мэдээ тийм нилээд үлдсэн гэж байна. Тэгсэн. За хаа уул дүүргийн засаг дарга. За 40 га газрыг тийм ээ. Сонгуульд өөрсдийнхөө төрийн албаны агчныг оролцуулахын тулд тэд нартээ одоо сонгуулийн юм олгосон гэдэг энэ 40 га газар тийм ээ. Ингээд зарлалаа. Энэ бол шууд одоо зөрчлийн тухай хуулиар болон эрүүгийн хуулиар шууд эрүүгийн гинт гүйсгэхээр ийм мэдээлэл цацлаа. За энэ захирамжийн гүйцэд оншиж өгөөг. Энэ захирамжин дээр юу гэхээр хаа уул дүүргийн тамгын газарт одоо хаан уул дүүргийн 14-р хороо боёо хөндлөнгийн ам гэдэг газрыг 40 га газрыг тамгын газрын нэр дээр болгох шалбай ёсны. Ямар нэгэн хүнд, ямар нэгэн одоо албан тушаалтанд олгоогүй. Ер нь энэ захирамжийн утгыг харах юм бол цаашдаа энэ хаан уул дүүргийн хэмжээний одоо багш нар, хаан уул дүүргийн цагдаагийн албан хаагч, хаан уул дүүргийн эмч, өрхийн эмч сувлагчнаас олох зориулалтаагаар эхний ээлжийн газрын томьёолыг гаргаж байгаа. Газар төлөвлөгөөндөө дахид тусгаад тэр галбан газруудад олгоноо гэд ингээд өргөдөл гомдлоор нь шийтгэх хэрэгтэй юм байна. Өнөөдөр хаан уул дүүргийн хэмжээнд 40,000 хэргэн газар өссөн хүсэлтэд өгсөн байна. Эндээс одоо ялангуяа манай багш нар, ялангуяа манай сувлэгч нар энийг хүсэж байгаа. Тэгэхээр энэ зорилттой л бид нар энэ газрын хуваарлтыг төрүүлж одоо тамгын газар дараа авч байгаа хэлбэрийг хаан уул дүүргийн засаг дарга өөрийнхөө найз нөхөд эсвэл албан тушаалтнуудад өгч байгаа юм шиг ингээд гүтгэлэг хийж байгаа нь маш харамсаж байна. Юу нь бол зүгээр яг хуу энэ захирамжийн агуулга нь болохоор төрийн албан хаагч та тэр дундаа олгоё л гэдэг санаа явуулсан. Төрийн албан хаагч тийм. Юу нь хаан уул дүүрэг сүүлийн 4 жил газар олголтонд нэлээд хяналттай нэлээд чанга байгаа. Бараг олгоогүй гэсэн үг. Яагаад гэхээр газар олгохоор ийм олон маргаан дагуулдаг учраас. Дээр нь одоо хаан уул дүүрэг замбрааггүй газар олгосон асуудлыг манай дүүргийн засаг дарга маань өөрөө санаачлаад олон газрыг цуцлсан. Дээр нь цуцлаад тэрэн дээр нь цэцэрлэгт хүрээлэнгүүд бусад одоо арга хэмжээнүүдийг зохион байгуулдаг ийм шийдлүүдийг хийцэн байна. Тэгэхээр яг одоо энэ сурвалжлагаар хийсэн ажлын нэмш зүгээр иймийг газар олгохоор энэ замбраагүй газар олгохоор энэ муу хүн болчдаг гэдэг талаас нь айгүй хандуулсан байлээ л дээ. Тэгэхээр бас дүүргийнхээ нэр нөлөө бүхэн хүмүүс за устрын албан тушаалтан гэж ярих юм одоо тийм хүмүүс тэтгэмж олголоо, танил талаараа олголоо гэдэг асуудлыг бас нилээд нааж явах шиг байна. За энэ нэвтрүүлгээр одоо манай засаг даргын орлогч амар төвшин гэдэг
хүнд одоо 500 сая төгрөгийн тэтгэмж олгосон асуулыг нэлээд онцгой ярьж ийлээ. Энэ хүн улс төрийн албан тушаалтан засаг даргын орлогч гэдэг утгаар. Энэ хүн яагаад тэтгэмж авсан гэхээр манай улс төрийн албан тушаалтан ч гэсэн төрийн албаа. Төрийн албаа гэж дөрвөн албаа төрлийн албаа гэж байгаа шүү дээ. Нэгэнд нь улс төрийн албаа, нөгөөдөд нь төрийн жинхэнэ албаа гэж орж байгаа шүү дээ. Тэгээ энэ хүн өвдөн ар гэрт нь асуудалгаар энэ хүн эмнэлэг төвцсөн байхгүй юу? Тэгээ дотоод журмынхаа дагуу төрийн албаны тухай хуулийнхаа дагуу энэ 500 сая төгрөгийн тэтгэмж засныг энэ одоо нэвтрүүлгээд одоо арай хаалгаж жагаад 500 сая төгрөгийн тэтгэмж авсан юм шиг ярьж байгаа. Нэмэлт тэтгэмжийн асуудал магадгүй нөө өрсөлдөгч намынхан дээр ч асуудал гарвал одоо өгдөл бий. Гэхдээ ерөөсөө хүн болгонд л төрийн албан агч болгонд л одоо журмаараа асуудал гарвал өгөх л ёстой. Хуулиар зохицуулсан л хэд байгаа шүү дээ. Сонгуульд шудраг өрсөлдөйл гэж юм л да. Төрөний мэдээллүүдээр жишээлбэл засаг дарга хурлын дарга хоёр бол ямар ч санхүүгийн загсан зарцуулах эрхгүй байдаг. Тийм ээ. Тэгэхэд бүх одоо энэ санхүүгийн энэ асуудлыг бид хоёр дээр явчихсан наач хийж байгаа. Нэгдүгээр. Хоёрдугаар бидний ингээд ярилцлага авч байгаа ч бидний ингээд хаан уул дүрмэн эко дүрэг зорилт тавьдсан олон ажлууд хийж байна шүү дээ. Мөн архитектур дүрэг болохыг зорьсон ажилч тэр сайн талуудын юусоо сурчлаг. Түрээсэл хамгийн муу муухай мөнгө гэдэг хамгийн муух муухай зугаалга гэдэг талаас нь биднийг харуулах гэдэг. Үнэхээр сүүлийн 4 жилд хаан уул дүрэгт юу бүтээгдсэн, юу өөрчлөгдсөн гэдгийг огт ярьсангүй. Тийм учраас одоо энэ өсөлдж байгаа нэр дэвшигч нартаа бас шударга өсөлдөй юм. Зум мэдээлэлээр өрсөлдөе. Би үнийгээ бити гутаан дарамжлаасаа тийм ээ. Заавалчгүй энэ цэрэн гэдэг хүний тийм муухай мөнгө гэдэг тэтгэмж авдаг, гадаадаар зугаалдаг гэдэг талаас нь бити харуулахыг зорьёо. Эний чинь уг нь хяндаг, шалгадаг газруу зөндөө байгаа. Энэ баримтууд чинь төрийн аудитаар жил болгон ороод энэ зүв байна уу, буруу байна уу гэдгийг дүгнч гисэн. Тэд нар дүгнэлтээрээ бид захиран зарцуулдаг. Олон том санхүүгийн юм хяналтанд бид нар үйл ажиллагаагаа явуулдаг шүү дээ. Тэгэхээр одоо үзэгчтэй хэлэхэд энэ бүтгэлгэд бити итгэхэрэй гэж хэлмээр хоёрдугаар өрсөлдөгч нэр дэвшиж байгаа өрсөлдөгч нартай хэлэхэд бити ийм бүтгэлгээ арга цаасан сонгуулийн сурталчилгаа хийгээч гэж хүсэж байна. Мэдээж бас одоо нэр дэвшиж өрсөлдөж байгаа иргэдийн төлөөлөгчдөө хурлынхаа одоо бас зорилт мөрийн хөтөлбөрөөс бас товч хүмүүс үзэгчтэй танилцуулбал. За хаан уул дүрмийн өнөөдөр хаан уул эко дүрэг гэсэн мөрийн хөтөлбөр дэвшүүлсэн байгаа. За энэ мөрийн хөтөлбөр 5 одоо ангилж байгаа. Бид нар яг зүг зүг зорилтонд нь хийж. Эхлээд бол эко дүр ногоо хөгжил. Бид нар өмнөх эко дүр мөрийн хөтөлбөр илүү сайжруулъя гэж. Хоёрдугаарт нь эрүүл дүр хүний хөгжил гэж. Эрүүл гэхээр зөвхөн эрүүл мэндийн асуудал биш те. Эрүүл хүн байхын тулд ямар орчинд байх вэ? Ямар спортоор хичээлэх вэ? Яах төрийн үйлчлэг нь ямар байх вэ гэдэг ийм асуудлыг дэвшүүлсэн. Гуравдугаарт нь төрийн үйлчлэгийг иргэн бүрдгэсэн зорилт тавьсан байна. Иргэнд яаж төрийн үйлчлэгийг хүргэхүү? Одоо ч юм ерөнхийдөө энэ сүлийн хэдэн жил иргэн очиж төрийнхөө үйлчлэгийг аваад байдаг шүү дээ. Хаан уул дүрэм нь одоо л төрийнхөө үйлчлэгийг иргэндээ хүргье гэсэн нэлээд олон зорилтуудыг тавьсан байна. Дараа нь нийгмийнхээ хөгжлийг өрөх бүрт өрөх яах энэ 2024 онд ямар амжилт тогтлох юм? Энэ өрөхөд нийгмийн одоо бодлогууд нь ямар хэмжээнд хүрхий гэдэг зорилтуудыг нэлээд тавьсан байна. За дараа нь одоо хороо хороондоо бид нар яригддаг тийм манай зам яах, манай хашаа яах, манай ногоон байгууламж яах гэдэг асуудлууд байдаг. Тэгэхээр бид нар дэд үтсийнхээ хөгжлийг одоо хороонд яаж хүрхий гэсэн. Айгүй гой цэгцтэй 5 одоо бүлэгтэй мөрийн хөтөлбөрийг зорилтуудыг тавьсан өрсөлдөж байгаа шүү. Тэгээд сонгогчид маань одоо энэ манай мөрийн хөтөлбөрийг хараад бас энэ сонгуульд оролцоорой. За нийслэлийн сонгуульд маань одоо нийслэл хотынхаа төлөө хотын хөгжил хүчээ нэгтгэж бүгд одоо хүчээ нэгтгэж хот маань хөгжин олон төгжрлүүдээс арил ногоон байгууламж илүү сайн болно гэсэн зорилтууд олон байгаа. Тэгээд манай бас мөрийн хөтөлбөрийн одоо тарааж байгаа материалтай илүү сайн танилцаарай гэж хүсэж байна. Хин илүү нэвтрүүлгийн удаагийн дугаарт хаан уул дүргийн иргэдийн төлөөлөгчдөө урлын дарга Цэрэн оролцлоо. Танд болон таны багийн хамт олон амжилт хүсье. За баярлалаа. Таны танаа та бүхэн ч гэсэн амжилт хүсье.